За сайн байцгаана уу төвшөгийн подкаст эхэлж байна. За энэ удаа бид Япон улсад суугаа солоотойгоо холбогдоод байна. За соло одоо наа чи өглөө болж байгаа учраас би өглөөний мэд гэж хэлсэн дээр а Шведид Стокгольм хотод бол одоо яг шөнийн 11 цаг болж байна. А тэгэхээр бол би бүр хилээд дандаа хилээд идэгин технологийн гайхамшиг гэдэг чи ерөөсөө те ирээдүй одоо өнгөрсөн одоо энэ цаг үеийг харгалцахгүйгээр хүмүүсийг уулзуулж учруулдаг болжээ гэж те. Тэгэхээр одоо бол наа чи бол өдөр эхэлж байна. Тэгтэл энд бол наад өдөр чинь бас одоо ингээд дуусаад ингээд шөнийн үйл явц нь ингээд болоо явж байна те. Тэгэхээр яг тухайн энэ өдөр яаж чиний хувьд яаж өнгөрөв? А тэгээд бас өөрийнхөө байгаа газрыгаа болон өөрийгөө нэг товчхон танилцуулахгүй юу? За. За өглөөний мэнд Японоор ухаагүй займаа. За. А юу яллаа? Түрүү 5 дахь өдөр ажилдаа яваад хүүхдээ цэцэрлэгт нь өгчөөд тэгээд өглөө 8-аас өөрө 5 хүртэл ажиллаад тэгээд жимд яваад бүтэн нэг цаг фитнес хийгээд за тэрнийхээ дараа бас йог хийгээд бүтэн нэг цаг тэгээд нэг 2 цаг сайхан өөртөө цаг зарцуулаад тэгэл орой харьж ирээл өөрөө ихгүй нөгөө дасгал хөдөлгөөн хийсэн болохоор сайхан нойр хүрээл нэг 9 өнгөрөөг бол унтлаа. Сая тэгээд төвшөөдөгөө ярилцах юмсан сэрүүлгээ тавьсан чи сайхан нам унтчих өгч тэр бол 2 цаг нөгөө хөдөлцөн болохоор хоцорсон дуучлаа тийм. За тэгээ одоо байгаа газар болохоор манайха Токиогийн Токиод орох Танагава гэдэг газар. Тэгээд үнэхээр халуун бай. Одоо яг хөрсөн дээрээ бол нэмэгдүүч хүрээд байгаа. Хөө ямар амар юм бэ? Аа. Тэгээ энэ жил болохоор бусад жилүүдэд бодвол үнэхээр халж ийн гэж. Тэгээ 15 жил би Японд амьдарч байхад үнэхээр юм халуун бүр юм амьсгал давчдуулсан юм зам бол баг анх удаага үзчихээн. Тэгээ ерөнхийдөө бол нэг халуун цагаа гартаа нэг жоохон бөхчмдүүл зам болж ийн олон хүн бас нөгөө халуун одоо наарших гэх юм уу халуун агаарт цохогдоод нас барах тохиолдол маш их гарч ийн энэ. Ер нь их тийм сонир байгалийн юг их мэдэрч байгаа жийл юм уу да. Зам болж ийн да энэ. За өөрийгөө тавьчихсан танилцуулбал манай соло маань юу хийдэг вэ? Тэ? За аха. За миний хувьд болохоор хүмүүс йогаар их мэддэг байж магадгүй. 16 наснаас ахлах сургуульд Японы ахлах сургуульд ирж сурч байсан. Тэгээ их сургуулаа бас Японд Токиод төгсөв. Тэгээд одоо ажиллаж байгаа Litalico гэдэг компанигаа манай компани болохоор хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг одоо ажлын хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс чинь өвчнөө даван туулсныхаа дараа буцаж нийгэм шиг гэдэг тийм одоо үе шат байдаг. Тэр үе шатанд нь одоо дэмжээ. Буцаад одоо нийгэмдээ орох тэр боломжийг бүрдүүлж өгдөг тийм компаниогаа. Тэгээд анх болохоор насанд хүрсэн хүмүүст одоо хөдөлмөр эрхлэлтийн тийм хөдөлмөрийн чадвар олгодог тийм төв байж байгаа. Одоо болохоор ингээд бүр хүүхдүүдэд одоо нийгэм шиг харах, сурах харах, хүнтэй харьцах харгыг заадаг тийм төвүүд энтэртэй болоод бас хажуугаар нь одоо интернетийн үйлчилгээ энтэр айгүй хөдөлж байгаа. Намаг анх ороход 200 гаруй хүнтэйс одоо 2000 гаруй хүнтэй болоод ингээд 7 жилийн дотор тийм маш хурцтай өсөн дэвжиж байгаа тийм компаниогаа. Тэгээд яг энэ хөгжлийн бэрхшээлтэй ийм нийгмийн халамжийн салбараараа болов анх удаа Японд одоо нэг хувьцаагаа борлуулж эхэлсэн байгаа тийм компани байгаа. Манай захирал надаас нэг 2 ах хүн байдаг. Оо ямар мундаг юм бэ тий? Тий. Айгу мундаг тийм гоё компанид ингээд одоо жижиг компаниас том компани болтол нь ингээд бас энэ дунд нь ороод ингээд байлцсан монгол хүний хавьд үнэхээр бас баярлж явдаг. Хэр болгоо нэг тийм гадаад хүн монгол хүн ийм боломжийг бас үзээд байдгүй болов уу гэж боддог. Тэгээд компани одоо хөгжил дэвшил бол бүх чамтай холбоотой байх нь шүү дээ. Тийм биз дээ. Аа тэр бол бас мэдээж ганцаараа ажлыг бол хийж чадахгүй. Тийм сайхан хамт олны дунд ороод ингээд чи манай компани хэрэгтэй шүү гэд ингээд өсөж дэвжээрэй гэд ингээд дандаа надад юм гоё ихтгэл найдвар тавьдаг болохоор бас энэ компанид их дуртай сэтгэлээрээ ингээд үүдээ хүртэл ажиллаж эхэлсэн ирсэн болов гэж бодд тийм. А мэдээж бүр үнэхээр чадварлаг зөндөө олон ажилтан албан хөгжин менежер гэж бүр ганц намайг ярилтгүй шүү. Тийм мэдээж л тийч цогц байгаа л да тий.
цогцоороо бүгд юу яаж байгаа. За. За Facebook-ээс бол манай соолог бол нүрний йога гэдгээс бол хайх юм бол ер нь бол гараад ирэх баха тий. Ер нь бол гарч ирэх баха гэж нэ хэдэж. Хүмүүс бол айгүй сайн мэддэг. Тэгээд би бас өнөөдөр соолого яагаад ингэ оруулж байгаа вэ гэхээр өнөөдөр энэ биеийн тамирын хөдөлгөөн хүний одоо амьдралд яаж нөлөөлдөг юм бэ? Энийг хийснээр ер нь яг хүнд ямарт өөрчлөлт ордгийн тэгээ энэний талаар би бас нэг чамтай ярилцмаар байгаа маа. Одоо ингээд сайн би ингээд нөгөө Монгол руу ингээд очиод ирэх чинь миний үеийн залуучууд за надаас нэг жоохон дээшгээ нэг 5 ах доошогоо 5 4 залуучууд ингээд харахаар нэг л их том том гүзээтэй тий. Нэг л их одоо тий ингээд нэг одоо нэг хөдөлгөөний дутагдалд орцсон гэдэг нь шууд гаднаасаа ингээд илт харагдаж мэдгэдэг үз тийм залуучууд за эмгтээчүүд ингээд ер нь бол нийтэрээ нэг тийм байна тий. Тэр энэ залуучууд маань бол ер нь яг яавал мэдээж л дотроо бүгдээрээ бас ингээл нэг турхынсан энэ муухай юунаас салахынсэ гэсэн бодлоо өвөрлөөл явдаг байлгүй бодлоо тийм. Тэр чинь нэг ач тусын талаар нэг яриа. Дээрээс нь ер нь яг юунаас бид эхлэх ёстой бэ гэдэг талаас нэг яриач хөө. За, ихтэй гоё асуулт байна. Үнэхээр хэлж ярь маань санагддаг юм сэдв байна. Маш их баярлаа. За, миний хувьд болохоор одоо яг нөгөө йогиг 4 жил гарын бо хийж байна. А би йог. Аха. Тэрнээсээ өмнө бас тас тогтмолт одоо усан цэлдэг юм тэр байсан. Тэгээд ер нь ингээд нөгөө нэг багасаа нэг тийм өөрийн сонирхол хобби мобин хүний урд гаж жүжиглэх, телевизээр гарах мархаасаа гадна бас нэг тийм эрүүл байх гэдэг нэг тийм одоо ингээд бодоход байдаг. Тийм сонирхолтой юм билий гэж бодоод үүдэг. За, тэгээд яг энэ нөгөө йогийнхаа пэйжийг идэвхтэй ажилуулаад ингээд хүмүүст ингээд мэдээлэл ингээд хүргээд өгсөн чинь үнэхээр ингээд манай монголчуудын эрүүл мэндийн одоо дутагдлын тал ингээд надад харагдаж эхэлсэн. Тэгээд за би дан ганц ингээд нүүрний йог хийгээд ээж болохгүй байна. Монголчуудаа нийтээр нэг эрүүл байлгах тийм зүйлийг хийх ёстой байна. Гэтэ энэ миний энэ хийж байгаа жижигхэн зүйлээр хідэн хүн ингээд эрүүл сануулгахыг мэдхгүй ч гэсэн ямар ч байсан тэр нөгөө эрүүл мэндийн боловсрал, эрүүл мэндийн мэдлэг гэдэг зүйлийг бол тарах ёстой байна. Хуваалцах ёстой байна гэдгийг одоо энэ пэйжээ ажилуулж эхлэх нэг 2 жил гарын болж байна, удахгүй 3 жил болно. Тэр хоорондоо ойлгож мэдэж авсан. Тэгээ дандаа ганцаараа ингээд пост оруулаад өглөөд хандаа биш ингээд өөрөө бүр хийж үзүүлээ. Би ер нь их өөрийнх нь зураг бичлэгийг их пэйждээ оруулт юм байлээ. Тэгээ сүүлийн үед яхаа хүмүүс намайг амиг эготой энэ төр одолгсон гэж хилжилээ. Тэгтээ одоо нөгөө хийх зоригтой байгаа болохоор тэрэндээ би ямар өөр хүн гуйгаал ингээд яалтай биш гэж бодоод яг өөрөө ингээд үзүүлээ. За яг ингээд нөгөө нэг Монгол залуучууд монголчуудад одоо юу дутагдаад байдсан болоо гэсэн чинь нэг тийм амархан одоо ойлгочих тийм боловсрлын мэдлэг одоо биш эрүүл мэндийн боловсрлын мэдлэг дутдсан байх гэж би айгүй их ойлгоод байгаа. За. Тэгэл жишээ нь одоо орой хоол идэхээр яах вэ? Оройны хоолыг хийгээ, өглөөний хоолны утга учир ерөөс ингээд сайн ойлгоогүй байдаг. Яа тэгэхээр бид нэр өглөө ингээд ирт босонгуудаа шууд одоо нэг ясанда бид нэр мацаг байсан байгаа. Орой. Тэгээд тэрийгэ өглөө яаж тайлах вэ? Өглөөний цагаа одоо ямар найрлагатай гэдэг юм уу? Юу ямар юм энэ төрөх үү? Одоо шин тэжээлийг авах ёстой юм гээд. Тэгжээч нөгөө нэг өдрийн одоо бидний ажлын ачаал даах чадвар тий бас ингээд ажлыг шинээр ингээд одоо бүрэн хийж гүйцэтгэх хин төр гэсэн тэр зүйлүүд шалтгаалдаг гэдгийг ерөөс ихэнх хүмүүс ингээд ойлгохгүй. Тэгээд за ингээд бид нэр идэж ууж байгаа юм аа гадагшлуулах ёстой. Өтгөн шингэнээ сайхан гарахгүй бол ингээд бид хортой зүйл ингээд хуримтлагдаад байдаг гэд. Тэрийгээ за өө тэгээд гардгүй ш тэгээд тоохгүй яваа л идэж ш тэгээд ингээд хилдэг хүмүүс айгүй их байдаг. Тэгэл тэндээс чи эхлээл нөгөө нэг баг зэргийн одоо нөгөө өвчин заавар нь эхэлж байгаа сүултээ одоо ингээ манай Монголд хорт хавдар бол үнэхээр их болсон байгаа. Бараг хорт хавдраар дээгүрт орох гэдэг нь шүү дээ тий. Тий. Илэгний хорт хавдар бол дээгүрт байгаа. Тий, илэгний хорт хавдар бол ерөөсөө хамгийн нэгдүгээрт орсон байгаа. Ийм жоохон хүн амтай, ийм одоо юу хий. Уул нь надад сайхан эрүүл мэндийнхаа салбараа хөгжүүлэн явуучих юм бол цөөхөн хүн амтай амархан л та. Гэхдээ
манай хотод нэг тийм шилжилтийн үедээ явж байгаа. Нэг гоё болох гээд ингээд баг багаар ингээд зүтгээд явж байгаа болохоор яг тэр нэг бас нэг хэцүү үедээ байгаа учраас ингээд хүмүүс бас эрүүл мэндийн хоёрдугаарт тавьдаг юм уу. За тэгээд байгаа мэдлэгээ бас ингээд зөв ашиглаж чадахгүй. Одоо Facebook ингээд нэг олон нийтийн сүлжээ бас хөгжөөд ирэхээр ингээд маш олон мэдээлэл одоо хүмүүс ингээд тавиад идэг болсон. Бид нэр одоо нөгөө тухайн салбарын яам одоо тэр салбарын мэрэгчлэнүүдийн хийх зүйлийг л бид нар болно хийгээд ингээд хүмүүсээ эрүүл байлгах юм шиг тэр салбарын хөгжтөл ингээд нэг зүтгэгч юмсан хамттай гэсэн ажлыг бол хийгээ яваад байгаа байхгүй юу. А бид нар хэрвээ яг тэр нөгөө нэг мэрэгчлийн салбар мэрэгчлэнүүд нь ингээд мэдээлэлээ сайхан өгчдөг цэгцтэй тим систем байсан бол бид нар бол ингээд яваад их шаардлага байхгүй л дээ. Одоо зөндөө олон Монгол ингээд хаал зүүч энэ тэр зүг амьдрах гэж ингээд ёг дасгал хөдөлгөөн галбирчих энэ гэсэн зөндөө ингээд фейсбуукийн пэйжүүд мэдээлэлүүд явдаг болсон ба хэрвээ тэр хүмүүс ингээд хувиас айгүйх мэдээлэл өгч байгаа. Одоо ингээрээ тэгэрээ гэд. Тэгээд тэр олон хуваараа өгч байгаа хүмүүсийн мэдээлэл донд манайхан бас жоох ингээд нөгөө самгардаад ах шиг тийм одоо толгойн эргээд байна л та тий. Тийм толгойн эргээд боловср тэр мэдээлэлүүд аль нь буруу тий. Яг нэг тийм альбы ясны Японд бол одоо яг ингээд альбы ясны ингээд сайхан мэдээллүүд ингээд байж идэг. Тэгэл за энэ хүн ингэж хэлж байгаа юм чи ингээд одоо тэр альбы ясны мэдээллийг яаж ялгаад байна? Одоо яг Японд. А Японд яг нөгөө нэг чадварлаг одоо эмч судалгааны салбарынхны хийсэн тийм бүр юм сайхан судалгаанууд энэ төр ингээд яриад л ингээд байж идэг интернетээр. Аха Монголд бас тийм байга л да. Тэгэхээр гол нь хамгийн гол нь энэ нь зөв, энэ нь буруу гэдгийг яаж ялгаад байна? Ялах вэ л гэдэг. Яг тэнд яаж ялгаад байна? Тэр болохоор миний хувьд болохоор одоо нөгөө нэг тухайн хүний мэдээлэл боловсруулах тийм чадвар гэж ойлгох байгаа юм. Чадвараас нь өөрөө анализ хийгээд байна шүү дээ. Тийм одоо энэ бол үнэн байх магадлалтай байна гэд. Ааха. Тэгээд тэр бас нэг сэдвийг ингээд ганц талаас нь нэг хүн ингээд хэлчихээр за энэ үнэн гэж бодохгүйгээр за нэрээ тийм байх юм болов уу гэд жоохон тийм сэжиглсэн сэтгэлтэйгээр ингээд өөрөө бас хайж үзэх юм гээд. Тэгжиж одоо нөгөө нэг бага мэдээллүүдээ боловсруулаа. За энэ хүний хүлж байгаа юм нь арай үнэн дөрөх юм байна гэсэн утгаар ингээд. Тийм бас одоо нөгөө нэг манайхан бодвол жоохон фейсбүүкээр их нөгөө нэг бүх юмыг ингээд хүлээж авах гад байдаг болсон. Гэтэ үнэхээр фейсбүк бол монголчуудад бол үнэхээр хүрдгэлтэй. Ааха. Хүрэн тийм цаашаа ингээд одоо ихэнх хүмүүс ингээд фейсбүктэй олчлаа манай. Аа маав тэгэл жоохон нас ахиу хүмүүс энэ төрөл бүгдээрээ л фейсбүктэй олцсон байна. Тэнгүүд хүмүүс мэдээлэл хүрэхэд айгүй амар болчдаг. Ааха. Хоёлаа жоохон ярьж байгаа сэдвээсээ жоохон хатаагаад байна. Гэтэ энэ нас их чухал сэдв болов уу гэж бодчихлаа. Зөв зөв зөв. Тий. Тий. Ааха. Тэгэд одоо тэр фейсбүүкээр гарч байгаа эрүүл мэндийн тухай тэр мэдээллээр шууд хүлээгээд авахтай биш. За энэ хүн энэ сэдвийг хөндлөө. За энэ сэдвийг өөрө дахиад жоохон нэгтлээд үзээгээд ингээд хайж үзээд тэгжиж өөрийнхөө бие хэрэгжүүлээсэ гэдгийг бас захиж хэлмээр байна. Нилээс анализ хийчихээд тэр фейсбүүкээс авсан мэдээллээ амьдралдаа хэрэгжүүлээрэ гэдэг юм ийм л хэлээд байна шүү дээ. Манай солон юм тий. За. За нэг талаараа фейсбүүк бидэнд маш их зүйлийг өгж байгаа мөртлөө нөгөө талаараа бас яг тэрүүшгээ маш их муу зүйлийг бас давхар өгж байгаа юм шүү. Тэгэхээр та бүхэн анализ хийхээ мартуу зайл гэдэг юм ийм манай соло маань бол маш сайн хилж байна. А японочууд өөрсдөө одоо яг чиний амьдарч байгаа чиний эргэн тойрны чиний үеийн залуучууд эдгээр энэ фейсбүүкэд юу хэр их итгэдэг юм байна? Хэр их хинчээс мэдээлэл авч яг өөрсдөө амьдралдаа хэрэгжүүлдэг юм байна? Чиний ингээл ажигласнаар. За миний ажиглаж байгаагаар болоход одоо би ихэвчлэн их сургуулийн найзууд тэгээд 10 жил ахлах сургууль тэгээд ажлынхаа компанийн хүмүүстэй одоо найзлдаг фейсбүүкээр. Тэгээд ихэвчлэн тэдний одоо 700 гаруй найзуудтай юм уу да? Япон. Тэгээд тэдний хандлагыг харахад ерөөсөө ийшээ тийшээ аялсан. За ийм хүнтэй уулцсан. За эсвэл бүр үнэхээр
ажлын шаардлагатай бол ажлынхаа постыг л тавьдаг. Фейсбүүкийг тэгж л ашиглаж байна гэж байна. Тэд. За. Тийм, тэрэнд ингээд одоо яг хүн хүмнээсээ бас шалтгаалдаг баг. Би яг нөгөө Япон хэл дээр хөдөлдөг фейсбүүкээ ингээд хаяал нэг оч хайдаг байхгүй. А давхар тийм туста байд юм биш үү тий? Аха. Тэгэхгүй л нөгөө дандаа нэг нь болохоор монгол хэл дээр нөгөөхийн дандаа япон хэл дээр хэлээ. Сүүлдээ нөгөө япон хүмүүс маань чи монголоор юу хийдэг байгаа юм ингээд ойлгохгүй болоод яг төрөлтөд оруулаад байдаг болохоор би ялгцсан байдэ. Зөв зөв зөв. За тэгээд яг нөгөө нэг дуртай сонирхлоор ингээд гоё чат мат ингээд групп интер нэгэд байдаг хүмүүс бол байд юм билэ. А тэгтээ ихэнхдээ тэгж айхтар ач холбогдол өгөөл фейсбуугийн яг ингээ мэдээллийн их сурулж болгож болов ерөнхийдөө бол хүлээж авдгүй. За яг өөрийнхөө нөгөө дуртай хувцсны одоо дийлхүүс ч юм уу, компани ч юм уу эсвэл өөрийнхөө нөгөө нэг хөрөнгө оруулж байгаа одоо хувцсыг нь эзэмшдэг энэ компани хаан мэдээлэл энэ тиймэрхүү юмыг л авна уу гэхээс бол яг бүх ингээд нөгөө амьдралынхаа гол чухал мэдээллүүдэг бол фейсбуукээс бол хавтгүй. Тийм бэ. Энэ нэг тийм их тайван байдалтайгаар ашигладаг юм шиг санагддаг. Гэтэ олон дунд янз бүрийн хүмүүс байгаа. Одоо тийм жишээ нь ингээд би нөгөө нэг Абэ Шинзо ерөнхий сайдын одоо хуудсын давдаг байхгүй. Тэндээс их гоё гоё мэдээлэл авт. Тэгэл тэрний доор ингээд мэдээж хүн болсон хойно сөрөг сэтгэл хөдлөл байгаа. Япончууч гэсэн ингээд сөрөг комент бичээл Абэ Шинзо чи боломжтой эстонер яг аль ингээд бичсэн үе байх нь байна. Гэтэ нэг миний эргэн тойронд тийм хүмүүс байгаад байдгүй. Тийм. Олон хүн дотор чинь зөндөө яан зүрийн хүмүүс байгаа. Тийм. Тэгээ гэртээ суугаад ингээд гадагшаага гардггүй хүн тэрэ одоо гэртээ бүгдийг энэ тийм хүмүүс их байдаг Япон. Тэгэл тиймэрхүү хүмүүс ингээд юм хийгээ байж тийм үү. Аа яг ингээд ажил төрлөө хийгээд амьдралаа хөөгөө явж байгаа Япон залуучууд бол нэг тиймэрхүү юмд ач холбогдлогоо тахгүй өөрийнхөө сонирхол. За энэ хавс бүтэн санаа яаж нэг найз устайгаа үр бүтээлтэй гоё өнгөрөөч үү гэсэн тиймэрхүү юмд аягүй санаа зовд юм болов уу гэж би боддөө штэ. За Япончууд маань өөрсдөө энэ одоо яг чиний одоо хөтлөе явуулдаг нүүрний йога энэ одоо йогаар тий хэр их хийдэг юм бэ? Энийг бас сонирхож асуумаар байна. Тий. Аа за Япон болохоор йог 15 за 2000 оноос хойш ер нь нэлээд тийм ихтэй болоод йогийн студиуд их болоод гэдэг. Яваад ирсэн байна. Тэгээд одоо ер нь бол метроны гал дэргийн буудлын томвтрал буудал бол ер нь хаа сайгуул йогийн төвүүд байдаг болсон байгаа. Йогийн компаниуд маш их байгаа. Уу цай цай. Тийм. Тэгээд хуваариа бас нөгөө йога заадаг одоо фриланс гэж байдаг шүү дээ. Багш нар энэ төр зөндөө байгаа. Тэгээд их тийм нөгөө нэг яг намайг йог хийж эхэлж байхад бол одоо 4 жил өмнө шүү дээ. Нэг йог гэхлээр яадий ингээд л гараа ягаал залбираа суугаад байдаг. Эсэлгээ суугаад байдаг. Тийм тийм. Эсэлгээ суугаад гээд анх хэлдэг байсан. Тэгсэн чинь одоо манай ажлынхаа энэ төр өөртөө жимэнд йогинд явдаг болчлаа энэ төр гээд. Айгуух тийм 2000 оноос хойш ингээд йог нь ингээд хөгжөөд ингээд их хүмүүс сонирхоод ингээд хэлсэн. Одоо бол ерөнхийдөө йогийг ингээд айгуух тийм ойлгоод эхэлсэн үедээ явж байгаа. Гэтэ яг ингээд нөгөө манай монголчууд болохоор нэг хүн амц хөөхөн болохоор йог гэнгүүт бүгдээрээ йог гэр ингээд тийшээ харчдаг. А Японд болохоор нөгөө зах зээл нь их одоо хүн ам нь их болохоор нэг яг одоо нөгөө Улаанбаатар йог хөгжөөд байгаа шиг Токиод бол хараахан хөгжөөг байгаа гэж би боддог л доо. Тэгвэл бол Улаанбаатарт бол йог бол маш хурдан хөгжөөд байгаа юм биш үү? Маш хурдчтай хөгжиж байгаа. Сүүлийн одоо 5 жилийн дотор. Үнэхээр их хурдцтай хөгжөөд багш нар ч ихсэн зөнд олж байгаа. Наадхнаас чиний ярианаас би нэг айгүй гоё юм олж харлаа. Тэр нь юу гэхээр одоо манайх шиг ийм цөөхөн хүн амтай газар хөгжил нь маш хурдан явдгийн гол нууц нь юу гэсэн юм бэ шүү дээ. Цөөхөн хүн амтай нэг л юм болгоод бүгд тийшээ хараад тэр нь ингээд өсөөл тэгэн гутаа өөдөн гутаа дахиад нэг өөр юмруу игээл иргээ ингээд хөгжөөл ингээд яваад байдаг. Тэгэхээр хүн чинь шинэ юмнууроо айгүй шээ. Тий, нийтээрээ яваад нийтээрээ тийг улам хөгжүүлчихэд байдаг. Сая би ингээд одоо 3 бараг 5 жилийн дараа ингээд очих чинь Улаанбаатар хот ямар амар
одоо тий хурцтай дид бүзэс хөгжсөн байгаа вэ үстэ. тий тэр бас яг энтэй л холбоотой байх гэж би бодож байна. Нэр ёстой зөв санаа гарсан биз тий. Тий. Ер нь олвол тий. Тэгээд а бас манай монголчуудын нэг гоё онцлог байна. Тэр нь юу вэ гэхэлээ айгүйх шинийг эвлэлхийлдэг. Тэгээд айгүй тийм нөгөө нэг юу хийм. Чадна гэд ингээд. Зүтгэдэг. Тий. Тэр чинь болвол одоо би Монголд болвол йогийн багш нар бүр үнэхээр их байгаа. Гэхдээ энэ бол йогийн хөгжил бүр үнэхээр их хувь нэмрээ оруулж байгаа гэж бодож байгаа. Яг тэр дунд өрсөлдөө байна. Тэр дунд одоо янз бүрийн тэр яг нөгөө йога заагаа явж байгаа хүмүүсийн дунд бол хэцүү яж магадгүй ч гэсэн яг ингээд нийтээр нь бүхэлд нь ингээ харах юм бол одоо Улаанбаатарын йогийн хөгжил, Токиогийн йогийн хөгжил хоёр бол бараг л ойролцоо алхах явж байгаа байхгүй юу? Тэгээ өрсөлдөөн байж би дэвшил гарч ирнэ. Тэгээ тэрийгэ тийм учраас тэр олон йогийн багш нарын дундаас ямар багшийн шавь болох вэ гэдгийг бол манай хүмүүс, манай монголчууд өөрсдөө сайхан багшаа судлаад за бас тэр нэг тийм хүний ярианы таарах таарахгүй гэж байдаг тийм ойлголцох байх. Тий. За йог хийгээл нэхгүй тайвширх гэж орсноо багшийнх нь хоолонд нь жоохон ингээд таарахгүй тэгээд одоо бүтэн 1 цаг 30 минут ингээ багшийн хоол ямар сони юм бэ гэж хэлэхээр чи йог болох ойлж штэ бодоолох юм болоод тийм учраас айлгал хөөргөө тайван тэр багшийн яриаг сонсоод ингээ илүү дутуу юманд анхаарал нь хандахгүйгээр йогоо сайхан хийгээ гараад ирдэг багшаа сонгох ч юм уу тий. Тий гой сонголт их багч харин гой штэ. Тийм бай. Жохон төөрөгдөлтөд оруулцдаг болохоос биш. Тэр олон багш нараас өөртөө таарсан сонгох сонголт ариун байна гэдэг чинь үнэхээр аажчаа. Тий аажтай. За одоо би чамд нэг бас нэг супер асуулт асуумаар байна. За энийг бол бас айгүй бол эргэжтэйчүүд бас асуухыг хүсдэг бах л да. Яагаад би эргэжтэйчүүд гэдгийг асуусныхаа дараа хэлье. За бүсгүүчүүд бол одоо нүүрэнд маш их гоо сайхны бүтээгдэхүүн, гоо сайхны хэрэглэл тэ авдаг. За тэрнтэн ч бизнесмэнүүд тааруулаад маш их гоо сайхны бүтээгдэхүүнийг одоо бараг секунд тутамд шинээр үйлдвэрлэж тэ дэлхийн өнцөг боломгүй. За тэгвэл нүүрний йога чи бол одоо ингээд санал болгоод ишүү дээ тэ. Бүтээгдэхүүн биш тэ. Тэгэхээр энэ бол бас манай эрчүүдэд их бас таатай сонсогдож байгаа бах тэ. Тэгэхээр ер нь яг эмгтээчүүдэд зориулаад чи нэг яг хэлээч. Яг тэр одоо нүүрний йогог хийж бид нэр одоо энэ нүүрний үрчлээ, нүүрнийхээ энэ унтсан, одоо энэ арсны энэ асуудлаа бид нүүрний йогогоор шийдэх үү, аль эсвэл тэр өдөр тутамд гараад байгаа тэр лаг лаг дэлхийн брэнд бүтээгдэхүүнүүдийг авах уу? Яг аль нь зүг бэ? Энийг бас ингээд бас л төөрөгдөө явж байгаа бүсгүүчүүдэд, охид хөвгүүдэд нэг хэлээч. За тэгээ. За а нүүрний за би яг их хамгийн эхлээд юусоо эцэг хариултаас эхлэх. Тэгвэл надад ярих таамаар байна. За яагаад тэгэхээр нүүрний йогийг өөртөө таарсан арьс арчилгааны бүтээгдэхүүнтэй хоршуулж явах хэрэгтэй. Хослуулж хослуулах хэрэгтэй. За энэ бол миний хариулт. Тэгжиж илүү одоо нөгөө нэг үр дүн гарна. Аха. За, нүүрний йогийг хийхдээ хуурай арьсан дээр юусоо хийж болох вэ? Тэгэхээр Монголын маань одоо уур амьсгал жоохон салхитай, хатуу ширүүн уур амьсгалтай байдаг. Тийм учраас сайхан нөгөө нэг арьс арчилгааны чанартай бүтээгдэхүүн. Би болохоор гоо сайхны нүүр бодлыг гэж хэлээгүй шүү. За, арьс арчилгааны. За, тэрэнд юу болох вэ гэхэлээр одоо тоник ус ороод тэгээд шингэн сүүн ороод тэгээд тос нь ороод тэгээд магний тос. За миний хувьд болохоор суур арьс арчилгаа энэ хүртэл зогсож байгаа. За тэрийгээ сайхан хошуулаад явах юм бол маш үр дүн тий. За нүүрний йог нь яах вэ гэхлээр за тэр суларж байгаа булчин чангална. За тэр арьсыг бас ингэ сайхан чангалаад ирэв. Бид нэр амьд идэс. Амьд идэс. Бид нэр амьд хүн. За амьд хүн ерөөсөө л дасгал хөдөлгөө хийдэгтэй яг адилхан. Энд булчингаа хөдлөхгүй байвал ингээд сулраад тэгээд булчин сулраад ирэн тийм булчингийн хажууд чинь ингээд хэлхсэн судаснууд байгаа. За тэр хэлхсэн судсаар чинь ингээд нөгөө цус явж яхана шүү дээ. За тэрний хажуугаар чинь бидний тэр судснуудыг хэлхсэн судснууд яахын тунгалгын судалгаа явж байгаа. Нөгөө за. За тэр тунгалгын судал яах вэ гэхээр бидний бид хэрэггүй асан хогийг адагшлуулдаг үүрэгтэй, бидний тархлааг дэмждэг үүрэгтэй. Энэ цус, судас, тунгалгын судал хоёрыг бол ерөөсө хамтд нь ойлгоё явчихдаг бол асуудалгүй. За гэхдээ тэр
Суц болохоор бидний зүрхээр зүрх шахаад ингээд суцыг бүх бие рүү тарааж яадаг. Цусан хангамжийг дэмжиж яадаг. А гэхдээ тунгалахын судал болохоор яадаг вэ гэхлээр ерөөсө бидний болчингийн одоо энэ шахалт хөдөлгөөнөөр одоо хөдөлгөөнд орж яадаг байхгүй итгэчихэж яадаг. Тэгэхээр бидний болчин судална гэх юм бол тунгалахын судал одоо гүүхэн шахалт нь багасаад ирнэ. За тунгалгын судалж яадаг гэлээ. Биеийн дархлааг дэмжин, биеэс хорийг гадагшлуулна. Бид нэрд булчингаа хөдлөхгүй байх юм бол ерөөсөө ингээл хороо энэ дотроо байлгаа л байх гэсэн үг. Тэгэл нүүрэн дээр юм гараад хэлэх нь шүү дээ. Тэгэл нүүрэн дээр юм гарна, унжин илүү их авартай болно. Аа тийм эрүүл мэндийн хан тал, гоо үзэмжийн хан талаас тийм сөрөг юм гарч ирнэ. За тэгээд цаана тэр арьсан дор би юу явагдаж байгааг мэдэхгүй шүү дээ. Бодисын солилцоо маш удаан болно. Аха. Энэ булчин гэдэг чинь ерөөсө бидний эрүүл байх бас нэг гол үндэс. Тийм учраас нүүрнийхээ яагаад нүүрнийхээ булчин сайхан чирэгжүүлж өгөөд зөв хийх хэрэгтэй, технологитой хийх, техниктэй хийх хэрэгтэй, зөв хийх хэрэгтэй. Аа манай Монголд одоо нүүрний яг идэвхтэй хөвгчд бас хэсэг хугацаа одоо нэг 2 жил болох ч юм. Тэгээ анх ингээд Монголда нүрний яг гэдгийг ингээд хэлээд ингээд явж исэн хүн нэг хүнийх нь хувьд бол бас нөгөө нэг жоохон ингээд буруу зүрх хийгээд сөрөг үрдүн гарсан зарим нэг хүмүүс байгаа. Аа тийм учраас маш зөв дасглааг ихтэй хийхдээ техниктэй зөв хийх хэрэгтэй. Ямар болчингаа эхлүүл гэлээ. Ямар ингэж яаж хий гэлээ гэдгээ сайхан тогтоож байгаа зөв хийх хэрэгтэй. Тэгээд шууд юу юуны дохын төр сонсож чаа шууд хийх биш юм ба штэ. Эхлээ техникээ сурчаад тэгээд дараа нь хийх нь ба штэ тий. Тийм бичлэг энэ төр хараад энэ төр дагаж хийснээс илүү багшийн нэг хэлж байгаа юм сануулж байгаа юм энэ төрийг сонсчоод бас хийвэл илүү үр дүнтэй байдаг байхгүй юу. Тэгээд би хүмүүс над руу айгүйх нүрний ягийн бичлэг чи хаанагаа гэд ингээд их асуудаг л да. Гэхдээ би та боломжтой бол эхлээд бичлээд багшаас очоод намын сонсожоорой. Тэгээд миний YouTube дээр ингээд зарим нэг бичлэг байгаа. Тэгээд үзээрэй гэд ингээд хилдгэлтэй. Үнэхээр би бас тэр хүмүүс сөрөг үрдүн гаргамаагүй байгаа учраас. Аха. За тэгээд тэр нүүрнийхээ сайхан булчин идэвхжүүлээд ирэнгүүт чинь суудсан сайхан, цусан сайхан үгээд, цусан хангамжийн сайжраад, тунгалгын судал ингээд идэвхжээд биеэс хорн гадагшлаад ингээд сайхан болгоод ирнэ. Тэгээд хажуугаар нь нэг их химийн гарал их багтаагүй те жоохон органик төрлийнхөө өөрийнхөө арьсанд таарсан тэр үндсэн арьс арчилгааныхаа бүтээгдэхүүний зэрэг хэрэглээд явбал одоо энэ гараад байгаа янз бүрийн асуудал энэ төрийг бол сайхан шийдчихнэ гэж би бол итгэлтэйгээр хэлж чадна. За тэгээд хүмүүс их асуудаг нөгөө нүүрний тэнцвэр их алдагдаад байна. Нүүр нэг тал руугаа далигаад байна энэ төр гэсэн тэнцвэр гадаг. Тэр бол одоо нүрний яагийн булчингаасаа илүү одоо цаад арга ясан руугаа ингээд орчихсон шинж тэмдгүүд маш их байдаг. Тэр нь яаж юм хэлэхээр одоо өөрөө өдөр тутмын буруу зуршил нэг талдаа цүнхээ өөрч мөрөө өргөж явах. За дандаа нэг талаараа ингээд юмаа хүн тачаага байх. Эсвэл дандаа хөлөө ачиж суух энэ төргээд. Тэгээд тэрнээсээ шалтгаалаад энэ бас нөгөө нэг энэ илэгний өвчлөл, бөөрийн өвчлөл энэ төр чинь бидний биеийн одоо энэ морилт энэ төрт маш ихээр нөлөөлдөг. Одоо нурууны ясыг ингээд дали болгож молгоод ирдэг. Тийм учраас тиймэрхүү бүр ийм эрс ингээд нөгөө арга яс одоо далилд илэрсэн байгаа үед бол нүүрний ягаар баг зэрэг ингээд үндсэн булчин өргөж гисэн чангалах боломжтой ч гэсэн яг тэр биеийн асуудлыг болов шийдэж чаддгүй. Тийм учраас би хүмүүст за хэрвээ та бүр үнэхээр ингээд нүүрний далилт чинь ингээд санаачтай зовоогоод байгаа бол ёгийн хичээлд очиж суугаад үзээрэй. Йог бол үнэхээр гоё тийм тэнцвэртэй дасгал хийдэг байхгүй юу? Хоёр талтай маш их гоё тэнцвэртэйгээр ингээд тасгалыг хийдэг учраас биеийг тэнцвэржүүлэх одоо энэ арцгийн яс чинь далигаад ирэхээр бас их нөгөө нүүрэнд олон асуудал гарч ирдэг. Тэгээ арцгийн ясыг буцааж байранд нь оруулах энэ төр хүнээ хилэхгүй ч гэсэн өөрөө тэр удаан жоохон одоо тавтамжтай хийж байгаа тэр тасгалынхаа ач тусаар ингээд биеийг гоё тэнцвэртэй болгох боломжтой. Би тэнцвэргүй болоод ингээд далигаад ирэх юм бол янз бүрийн өвчин тусах магадлал маш өндөр болоод ирдэг. Тэгээд одоо
нүүрнийхээ йог одоо нүүрнийхээ тэр тэнцвэрийг тэгж бие ягаар олоорой гэдэг нь бас олон хүмүүс сануулж хэлдэг л дээ. Аа. За нэг ийм байна. За. Нүүрний йогийн хувь. За тэгээ энийг бол манай бүсгүйчүүд за тэр дундаас залуучууд заавал эмэгтэй хүний нүүрний йог хийх албагүй шүү дээ тий. Албагүй тий. Тэр бас. Аа тий. Би эрэгтэйчүүдтэй хандаад нэг зүйл хэлчихв. За тий. За одоо нөгөө нэг эрэгтэй хүмүүс Монгол залуучууд маань 25 гараал суудлын ажилтаа болоо суугаалаад ирэхээр ингээд бие нь хөөхөөс гадна бас нүүр нь хөөгөөд ирдэг. Ер нь аль их ихтэй хаван байж харагддаг л да. Хаван тэгээд нэг жоохон хоолт интерес асуулж байгаа. Тийм учраас тэгээд ирэхээр нэг одоо ингээд миний иргэн тойрны ингээд миний үеийнхэн бас яг тэр үедээ явж ин тэгээл ингээд асууж яах. Тэд нар бол надад нэг чат матаар асуугаад идэггүй. Яд үгээр уулцсан үедээ сала энэ нүүр ингэж байна гэдэг ингээ хэлдэг байхгүй. Тэгээ нүүрний яг хийлтэй гэдэг. Гэтэ яг ингэ ил гаргадгүй ч гэсэн бас их дотроо их санаж бодож тэрэндээ баг зэрэг жоохон ирчээд байнас тий. Явдсан байх гэж би бодсон. Гаднаа л их ингэ тоохгүй юм шиг царай гаргасны дотроо тугаагаа л яваад идэх байх нь шүү тий. Тий тий. Эний ас юм бол ингэ. Тий мистер ингэ одоо айгу олон юм фейсбукийн хүмүүс надад хандлт өгдөг л дөө. Тэгээд тэрнээс мерсер, мерсер гал цаг эрэлтэн хүн асууд юм. Тэгэхээр би бас баярлаад байдаг байхгүй. Ахаа танай за ингэж хийдэн, тэгж хийдэн. За та энд бичлэгийг үзээрэй гэд. Тэгээ одоо тийм дотроо ингэ бодоол яваад хасаа илүү бас ингэ зориг гаргаад хийгээд үзээсэй гэж боддөг. Тэгээд гадна төрөх ингээд ой залуу болохоос гадна ч гэсэн одоо нөгөө хилний булчингаа идэвчүүлээд ирэхээр бид нэр хурхих нь баг болно. За хурхих асуудал бол ирчүүдэд маш хэлбэг тохиолддог тийм энэ хил мэл ингээд тархлаа томроод ингээд ирэхээр байдаг тийм тэгээ юмда хахаж цацгаад байдаг болдог. Энтэр болоод ирдэг. Тэгээ нүүрний яг гэхлээр зөвхөн гадаад үзмжинд сайн юм шиг сонсогдоод байгаа мөртлөнгөөс эрүүл мэндийн маш олон холбогдолтой. Одоо жишээ нь бидний би хичээл дээр энэ үгийг хэлэлцүүртэй. За сонсож байгаарай гэх. Бидний тархитай хамгийн ойрхон болчин аль хилээ гэдэг юм. Тэнгүүд хүмүүс аа нүүрний болчин шүү. Тэгэхээр яах нь вэ? Бид нүүрний булчингаа хөвгчүүлснээр бид нэр тархиа идэвхжүүлэх боломжтой гэдэг ингээд. Тэмүүт хүмүүс аа за тийм учраас өнөөдөр миний хичээл дээр ирсэн хүмүүс гоё болно, сайхан болно гэхээсээ илүү бас ирүүлж ин гэдгээ битгий мартаарай. Толгоогоо сэргээн, одоо тархиа хөвгч жоохон сэргээн, ингээд идэвхжүүлнэ. Тэгээд цаашаа ирүүл болно гэдэг тийм том далаадтайгаар та нар бодож хичээл суугаарай гэдэг ингээд хэлдэг байхгүй юу? Тийм учраас ирчүүлжтэй хандаж хэлэхэд гадаад үзмж за хамаагүй байлаа ч гэсэн бас эрүүл мэнд талаас нь нүүрний ягийг сонирхоод үзээрэй гэж хэлж байгаа шүү. Зөв зөв зөв. За тэгээд манай төвшөгийн подкастыг сонсдог залуучууд манаас бас сонирхож байгаа юм лгүй. Тэгээд одоо чи намайг нэг ачаач хөө. Би ер нь яг ямар харагдчих чиг миний нүүрний совгыг нэг нь нууг хэлээч. Нүүрний зүг чи жамаа. За ямар харагдчих. Нүрэ сайн бол чухам сайхан чамд бас ингээ харуулна гэж бодоод сайн угаачаад л байж байгаа царай нэг шүү дээ. Угаагаад угаагаад нэг шүү дээ. Чи их өөрөө нөгөө нүүрний баясгалантай болохоо. Ингээд инээдэг тийм булчин ч юм бол юу вэ? Сулрааг байна. За энэ инээлэгдэх булчин хатрын ойр орчмын булчин, уруулын өнцөг өргөдөг булчин энэ төр инээхэд маш их чухал л да. Тийм. Тийм учраас инээхэ битгий зогсоогоорой. За, жоохон нэг юм хэлэхэд бол нүднийх нь одоо цагираг булчин жоохон сулраад, тэгээ тэрнээсээ шалтгаалаад жоохон овертай харагдчихэ. За, нүдний ажил мажил хийгээд доотлын нүг гэсүг үү, тэ? Тийм. Нүдний цагираг булчин гэхэлээ хүмсгний доотлоос энэ нүдний ирхэн тоо. Аа, за, тойроод юм биш үү, тэ? Тийм. Яг чамд бол жоохон нүдний дасгал энэ төр заагаад, тэгээ нүдний яг энэ цохины энэ доохон талд энэ нэг хөндлөн энэ жижигхэн булчин байгаа. Тэрийгээ жоохон чангалчих юм бол ерөнхийдөө бол дайжгүй. Тийм байна уу. Би тэгээд би чи бас их нүрдээ бас их сонио илтнэг цогохтой шүү дээ. Тэр нь маань одоо энэ жижиг том нүд тий. Энэ маань одоо засардггүй. Ер нь жижиг том нүд ер нь засардггүй. А яг дасглаа зөв хийгээд одоо ганцхан
жижиг нүдээ томруулна гэж болохгүй л дээ. Том нүд чинь бас булчинтай болохоор том нүднийхээ томтлынхаа том нүднийхээ булчин бас хамтд нь хөгжүүлээ. За тэгээ жижиг нүдэндээ тусад нь дасгал хийгээ явах юм бол нэмэлтээ дасгал хийх гэсэн үг л дээ. Тэгээ явах юм бол үр дүнтэй. Тэгвэл бас нэг арай нэг ойрлцоо очих бах тий. Очно очно. Ер нь гэхдээ бүх хүмүүс нөгөө хоёр талын тэнцвэргүй байдаг л да. Миний ч гэсэн нэгтлэнүүд ингээд арай жижигхэн төр байгаад байдаг. А тэрийг ойртуулах тийм одоо нэг нүдэд дарж байгаа нөгөө нүднийхэн болчин илүү өдөртэй ажилуулах ч юм уу тийм. Тэг нэмэлтээ дасгал хийгээ явуул. Би тэгээд ингээд заримдаа ингээд нөгөө ойрхоноос зураг авахлах та тэгэхээр ингээд нөгөө том нүдэ нэг жоохон ингээд ингээд жижигхэн болгоо хараад тэнцвэржүүлээ зураг мөрөг авахулд шүү дээ. Гэнийг ч айж байна нэг жижиг. А нөгөө жижигхэн нүдэ амж байна даа. Гэхдээ том нүдэ нэг арай жоохон болгоод ингээд нөгөө жижиг рүүгээ ойртуулаад байгаа царай нөхгүй. Тэг наад амч чи хэр үрд үнтэй. Гэхдээ яг хэв ч үрдэнтэй тухай үедээ л тийм үү заримдаа мартцсан тэгээд жижиг том нүдтэйгээ л гарч ий. Ааха. Юу чи хэрвээ сонирхч байвал дараа тэгээ нэг холбогдож байгаа би чанд дасгал зааж өгье та. За миний муу том нүдийг жижиг рүүгээ ойртуулсан ч юм уу эсвэл том нь нэг ингээ те нөгөө жижиг том руу жижиг том руу ойртсан. Тэр дээр. Ааха. За. А тэгээд нэр бас нэг нэмэлтээр бонус олгоод нэг юм асуухад өөрийнх нь нүр дээрээ шүү дээ. Энэ хацрын энэ одоо энэ булчин ингээ одоо үүх гэх юм уу энийг одоо ер нь яаж шүмбилэгд юм бэ? Аха. За энэ бас дасгал байгаа. Аха. Аа тий. Хичээлд сурч ирсэн хүмүүс маань бол мэдэх байх. Гурвалжин хэлгээд дасгал байгаа. Тэр одоо нүрний V line-ыг ингээд тодруулж өгнө. За бид нари энэ ирүү хүзүү хоёрын зааг хажуу талаас ингээд харахад ингээд тэр зааг нь ингээд мэдэтгэхгүй болоод ирэхээр ер нь жоохон овертай харагддаг. За тэр энэ нүрний талбай шиг ингээд гараад ирдэг тий. Аа тэг ин хийсэг энэ төр ингээд томроод ирэхлээр овертай харагддаг. Наад чинь бол ерөнхийдөө яснаасаа шалтгаалаагүй л бол ер нь бол байхгүй болгоход амархан. Тэгэхээр энийг дагаад бас давхар ирүү алан болно үстэй тий. Давхар ирүү алан болно хүзүүний булчин чангарна. Аха. За тэгээ би нэр нэг юм хэлээ хоёлаа нүрний яг ярьж байгаа дээр. А манайх ингээд нүрний яагийн хичээлд яваа шууд гоё болчихно гэж боддог. Тэр манайхан ч гэж те ер нь надаас хичээл авч байгаа Япон Монголгүй тийм хандлагатай байгаа гэдэг. За би болохоор тэр хичээл дээр юуг нь яадаг вэ гэхэлээ техникийн зүг зааж өгдөг. Техникийн зүг сураад авчих. Тэгээ хамтдаа дасглаа хийж хийгээд авна гэсэн. За тэгээ тэр заасан техникийг хойшд өөрөө сургалтаа дууснахаа дараа хийж иж тууштай хийж иж үр дүн гард юм аа гэдэг. Энэ завшааныг ашиглаад хийлээ. Тийм учраас ганц хичээл дээр суугаад үр дүн гарна гэж байхгүй. Хамгийн гол нь тийм хичээл дээр суучаад техникээ сайхан арга барилаа, сайхан зөв ашиглаад ойлгоод авчих. Тэгээд тэр ойлгосноо хаашид өөрөө гэртээ хичээлээ дасглаа хийхдээ сайхан санаа тэйвэл илүү үр дүнтэй тууштай байж ийж үр дүнд хүрнэ. Дор хаяж хоёр талаа хамаг итгэвтэй хийгээд бүр чадах юм бол цаашаа бүр амьдралынхаа хэм маяг болгоод явчих хэрэгтэй. Тэгжиж дор хаяж үр дүн гарна. За Японд одоо миний йога нүрний йог заагаад ингэ явж хаад бол сурсныхаа жилийн дараа багшаа ийм үр дүн гарчлаа шүү гэд хэлдэг хүмүүс агиих байдаг. Тэгэхээр яг нь хийгээх юм бол ингээд үр дүн гараа л яваад байдаг. Тэгээд Японд жуцчих их ойггүй шүү дээ тий. Ойггүй тий, ойггүй. Тий, нэг л ингээд сайхан сургалтанд суучж байгаа бол нэг олон удаа суугаадах шаардлага байхгүй шүү дээ. Тийм учраас сайхан техникээ сурж аваад ойлгоод тэгээд тууштай хийвэл илүү үр дүнтэй шүү гэдгийг хэлэх сайхан завшин олгосон төвшин байна. Маш их баярлаа. За. За баярлалаа. Тэгээ манай соло маань өнөөдөр бол маш зөв хэрэгтэй юм ийм бол ярьж байгаа. Тэ. За тэгээд одоо бас подкастын маань бас цаг бас дуусах тийш хандаж байна тий. Тэгэхээр бас төгсгөлийн нэг асуулт одоо соло маань түрүүн бас хэлсэн шүү дээ. Японд 15 жил амьдрлаа гэсэн тий. Тэгэхээр Японоос одоо чиний хувьд хамгийн их сурж авсан зүйл бол мэдээж энэ нүрийн йога байх. А дээрэс нь бас нэг Япон яг хов хүнийх нь хувьд яг монголчууд маань яг дутагдаад байгаа ямар зан чанар байна уу? Энийг л манай монгол хүнд байх юм бол энэ мундаг японочууд чиг бид хөгжөхд бол ойрхон байна гэсэн нэг тийм өөрийнхөө ажиглж харсан ч юм уу? Өөрийнхөө сэтгэл дотроо бодож явдаг тэр зүйлийг хэлээд
одоо өнөөдрийн подкастыг дуусгал дээр хаа гэж бодчих. За баярлалаа. Аа за Японд ингээд 15 жил байж байхдаа ямар зан чанаруудыг ингээд ямар зан чанар надад их сайхан та бодогдоод одоо ингээд Монголоо энийгээ бас ингээд монголчууд маань юм байвал гэж боддөг w юм бол нэг тийм төвчээр гэх юм уу та. Тийм, Япончууд ер нь бол өөрсдийнхөө байгаа дээр орчин одоо тавигдсан байгаа дээр цаг хугацаа байгаа орчин дээр их төвчээртэй, хүлээцтэй энэ ханддаг л да. Тэгээд яг ажил дээр ингэ байж авчихсан. Би одоо монгол хүн гэхээсээ илүү одоо миний би хувь хүн талаас өөрөө ямар юм л да. Тийм хурдан одоо хариу үйлдэл үзүүлчихдэг юм уу тийм. Тэрийг би бас сүүлийн үед ингэ илүү анзаараа л байгаа. Их тийм одоо ингээ 30 гарч иж яриач юм байж болохгүй юм байна гэдэг ингээ тэгээд ингээ хүмүүсийг ажиглаад ер нь ингээ нэг тийм удирт халбан тушаал дээр байгаа хүмүүсийн дээр хайхаа аюул тийм төвчээртэй юмыг юм бодчих, тунгааж ийж хэлдэг энэ төр тийм юмыг аюул олон талаас нь боддог энэ төр чанар нь аюул таалагддаг тийм шууд ингээ ер нь бол нийтээр тийм байгаа юм шүү дээ ер нь бол нийтээр ер нь тийм а тэгээ яг хуу 10 жил их сургууль гэт ингээд нөгөө амьдралын одоо нөгөө нэг уюудэ штэ тий Тэрнээсээ илүү одоо би ингээд ажилчин анги болоод ингээд 7 жил арай илүү хугацааг энэ салбар дээр өнгөрүүлж байгаа болохоор яг тэр салбраас ингээд илүү хараад ээж магадгүй л тий тэр тий үе шатаа тэгээд аюулгүй юм хүлээцтэй байж чаддсан байх аа нэг за ингээд хилчиг гэсэн энэ үгийг хилчих юм бол дараа нь гарах ямар үр дүн байгаа вэ энэ төр гэдгийг ер нь хаач тийж бодож явдаг тийм хүмүүс юм болоо гэж бодож байна. Тэгээд яг бид нарт одоо дутагдaltaй тал хүм би өөрийнхөө дутагдaltaй талыг тийж олж хараад байгаа хгүй. Тэгээд ингээд монголчууд руугаа харахад бас ийм нийтлэг тийм дутагдaltaй тал ерөнхийдөө байд юм болоо их төргөн үлдээ сэтгэл хөдлөлөөрөө юм их шийддэг юм уу? Нэг тийм байгаад байгаа болохоор манай залуучуудтай хандаж хэлээд жоохон тайван байгаарэ. Ямар нэгэн шийдвэр гаргахтаа за энэ шийдвэр гаргасны дараа ямар үр дүн гарч болох вэ гэдгийг бодож тунгааж агаарэ. Би боддгоо гэж хэлдэггүй те ер нь жоохон нийтээрээ тэгээд би бинт тэгээд ингээд нэг жоохон хүлээцтэй хандаад эхлэх юм бол одоо яг ингээд нөгөө Улаанбаатар тэр жижигэн хот дотор болоод байгаа уур бухимдлаас баг зэрэг багасх юм болов гэж боддог. Жохоо юм энэ хүлээцтэй хандах энэ төр гэт ингээд нэг тийм төвчээрийг бас өөрсөндөө суулгаад аваасай. Би бас өөрөө бас энэ дээр ингээд бас ажиллаж байгаа хүн хүний хувьд. Тийм маш төрөмжий ааш харин шин бас ингээ гарахтаа дэдик тэр нь японочдод дунд байдаг болохоор илүү ингээ мэдрэгдгээд байдаг тийм аа монголчууд дундаа ороод ирэхээр зүгээр хэвий үзэгдэл мэд харагдаад байдаг шүү тийм гэхдээ яг ингээд тэгээд тэрийгэ хөвчүүлээд ингээ чадад аваад явах юм бол үнэхээр том одоо чадвар гэх юм уу амьдрахад илүү одоо амьдрах ухаан суух юм суун гэм болов гэж бодоод байна л та. За энийг хэлхээс гадна энэ боломжийг ашиглаад юу хэлмээр юм гэхлээр эрүүл сарвал байгаасаа гэд ингээд хилээд яваад ингээд йог нүрний йог за нөгөө радио дасгал гэд ингээд сая Монгол харьцаатай нэг арга хэмжээ зохион байгуулад 500 гаруй хүн цуглуулсан 5 өдрийн дотор үнэхээр баярлж байгаа тийм үнэхээр энэ цаахан эрүүл мэндийн юм мэдлэгт манай монголчууд бол үнэхээр сонирхолтой байдаг болсон байлээ. Тэгээд нэг зүйлийг анхааруулж яг өөрийнхөө үеийн одоо манай залуучуудын бидний үеийг ирж байгаа гэж би ойлгоод байгаа. Тэр залуучуудтай хандаж хэлэхэд та нар маань итгэвтэй, эрүүл сарвал зөв одоо зуршилтай, зөв амьдралын хэмжээтэй. Тий, хэмэлтэй тий. Ирт унтаж, ирт сэрдэг, өглөөнийхөө цайг заавал уудаг, тийм хоолны бас боловсралтай, мэдлэгтэй байгаад тэгээд дараачихаа хүүхдүүдэд энэ зүйлээ заавал өвлүүлээрэ өөртөө үлгэрлэж үзүүлээрэ гэж захичин. Тэгэх юм бол одоо манай үеийнхэн жоохон дээшээ нас ахаад явах хэрэг манай нийгэм сайхан болох болов уу гэж бодож байна. Одоо сая энэ 2018 оны эхний хагас жилд гэхдээ манай Монголд 38 мянган хүүхэд шинээр төрсэн байна. Өмнөх жилдээ харьцуулах юм бол одоо 0.1 биш хэдэн хувь хилээ? 9.2 хувиар ингээд хүн ам нэмэгдээ явж байгаа маш хурдтай нэмэгдэж байгаа. Тийм учраас одоо энэ жоохон байгаа дээр нь манай үеийн залуучууд хүүхдүүдтэй зөв үлгэр дуурайл үзүүлээд
зөв ингээд хэвшүүлээд ингээд эрүүл мэндийн боловсролч тэр зөв амьдралын дадал зуршлагч тэр үлгэрлэж үзүүлээрэ гэж залуучуудтай урайлан дуудах байна. Одоо бид нар чи яг нөгөө хүүхдүүдээ төрүүлээд өсгөдөг тэр үе дээрээ явж байгаа шүү дээ. За. Солон маань миний бүр бас яг бодож явдаг зүйлийг бүр яг оноот хэлчлээ. Бүр баярлалаа. Тэ. Би бас яг чамтай яг адилхан боддгийн өрөө хүүхдүүдтэй одоо ингээд миний аав ээж ч юм уу ингээд зарим нэг усууд гэсэн сохор өрөө хүүхдүүдтэй тийм хөрөнгө үлдээсэн, ийм үлдээсэн гэж ярьдаг. Нэг ч одоо тийм амьдралын зөв хэмнэл тий тэнгүүтэй зөв дадал зуршлыг хүүхдүүдтэй үлгэрлэж өвлүүлж үлдээсэн юм бол бас ховор байдаг юм бэлээ. Тий тэгэхээр одоо яг бидний үе ирж байгаа учраас бид нар л одоо яг энэ үеэс эхэлж хүүхдүүдтэй эд хөрөнгө өвлүүлж үлдээхээс илүүтэйгээр амьдралын зөв хэмнэлийг өвлүүлж үлдээя гэдэг уриалгыг гаргаж шүү дээ тий. За маш их баярлалтай байхыг зааж өгөөрэй хүүхдүүдтэй. Үлгэрлж үзүүлээрэй. Өөстөө ууртуудаа наслий шүү. Ирүүл саруул байх шүү. За за. За баярлалаа. Тэгээ өнөөдрийн подкаст тун сайхан яриа хөөрөө өндөрлөлөө. Тэгээ бидний ярианаас маш их зүйлийг ойлгож авсан бах. Хамгийн чухал зүйл бол мэдээж эрүүл мэнд талаас нь битээр нилээ ярьлаа. Тэрийг ойлгож авсан баха. Тэгээ цаг гаргасан төвшөөгийн подкастыг сонгон үздэг усуудад цаг гаргаад таагаа Японоос ингээ те өөрийнхөө үзэл бодол за тэгээ сурч мэдсэн зүйлээ хуваалцсан соол одоо маш их баярлалаа. За маш их баярлалаа. За тэгээ манай соолотой та бүхэн холбогдохыг хүсэх юм бол одоо энэ доор байгаа линк руу ороод Facebook, Instagram, Page хуудас руу дараа нь ороод та бүхэн холбогдоод солиотой минь шууд холбогдож болно. За ингээд солиогийнхаа ажилд амжилт хүсье. За тий хүний нутаг. За маш их баярлалаа. Эх орныхоо нэрийг өндөрт өргөж яваарэ гэдэг сайхан үгээр дуусгамаар. За маш их баярлалаа. Та хоёртаа бас ажлын амжилт хүсье. За би бодоорэ эрүүл саруул байгаарэ. За баяртай.